Орон мэдээг үзэгчдээ MBC News мэдээллийн хөтөлбөрийн шинэ 7 өдрийн дава гаргийн дугаар эхлэж байна. Мэдээлэлд очихын анхаарлаа дулно. Хөлдөлтөөс болж хөтөлбөрийн чадвар алдах эрсдэлтэй тул анхааруулж байна. Зүүн гол суман цаны улсын аварга шалгаруулах тэмцээн болно. Нэгдсэн эмнэлгийн онцлогооны дүү утгахгүй ашиглалтанд орно. Улсын аварга шалгаруулах ПИЦК олимпиад манай аймагт зохион байгуулалт оруулжээ. Шүүхийн өвлрүүлэн зуршлах хуулийн төсөл хэрэгжиж эхэллээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа дулно. Сар шинийн баяраас хойш нэгдсэн эмнэлгийн гимтлийн насагт их баг хэмжээний хөлдөлтийн эмчилгээчдийн тоо ихссэн байна. Энэ нэгдэх өөрсдийн боломжгүй байдал болон сахирхсэгтурлахунда хэтрүүлэг хэрэгжүүлсэндээ холбоотой юм байна. Хөлдөлтөөс олж хөдөлмөрийн чадвар алдна. Өнөөдөр ирүүл байсан хүн маргааш тахир дутх нэгэн болж хувирах эрсдэлтэй юм байна. Хөтний үйлрэл ихснээс хойш их баг хэмжээний хөлдөлтөд холбоотой өвчлөөр нэгдсэн эмнэлгийн гимтлийн тасгаар эмчилгээчдийн тоо өсчээ. Хөлдөлтийн дийлэнх нэгдэх өөрсдийн санамсар болгоомжгүй байдал болон арх согтролхонда хэтрүүлэн хэрэгжсэн сүдэлтэй байна. Өнөөдөр ирүүл байсан хүн өөрийнхөө хэмггүй болгоомжгүй болон ухаангүй байдлаас олж маргааш нь тахир дутуу болж хий нэгний асрамжинд орохыг үгүйсэх аргагүй. Өчигдрийн байдлаар гэхэд Наран Булаг суунд бага насны хүүхдээ гэрт орчихсон улмаас ой 2 сартаа хүүхд гэрээсээ гарч мүлхэж байгаад дөрвөн мөчө хөлдөөсөн тохиолдол гарсан байна. За гимтлийн тасаг одоо өнөөдрийн байдлаар хичнээн хүн хэвтэж эмчилүүлж байна вэ? Ер нь өвчлөлийн одоо дийлэнх өвн ямар өвчлөө? За гимтлийн тасаг өнөөдрийн байдлаар 13 хүнтэй байсан. Ингээд 7 хүн өнөөдөр гарсан. Одоо 6 хүнтэй байна. Ер нь ихэнхий бол хөлдөлт, түлэгдэл тэгээд автын ослол гэсэн 3 шалтгаантай байна. Одоо хөлдөлтгээд хідээс хід орчим насны хүмүүс вэ? Ер нь хөлдө юунаас болж одоо ингээд хөлдөж осгсан байдлаа. За хөлдөлт бол ялангуяа энэ цагаан сарын даруйгаар арх дарстай холбогдлоо дөрвөн мөчө хөлдөсөн 3-4 хүмүүс ирсэн байгаа. Эхний хоёр нь бол хангалаанд орсон. А нэг нь бол нэг 8 хоруу тайруулсан. Одоо нэг хүн шилүү тайруулах гэж байж байгаа. Энэ улсууд бол бүгд хоогны өөрсдийн нь хариуцлахгүй үйл ажиллагаанаас согтогоор арх дарсны зүйлийг хэтрүүлэн хэрэгжүүлснээс хүүтэнд одоо осгож хөлдөж одоо тахир дутуу нэг насны тахир дутуу болж байгаа шиг харамсалтай байна. А бага насны хүүхдийн хувьд бол бас эцэг эхийн хайхрамжгүйгээс эцэг эх нь малдаа явахаар хүүхдээ харж ах явцтай анхаарал сарниж бага насны хүүхд бол гэрээсээ мөлхөж гараад ингээд хоёр гар хоёр хөлөө хөлдөсөн гэдэг тохиолдол гарсан байгаа. Одоо ер нь цаашдаа хүмүүст одоо иргэдэд анхааруулж хэлгээд ер нь одоо хөлдсөн тохиолдолд хүмүүс янз бүрийн арга хэмжээ авдаг шүү дээ. Ер нь хамгийн түрүүнд ямар арга хэмжээ авсан байх хэвээр байна? Ер нь хөлдсөн нөхцөлд бол хамгийн түрүүнд бол нөхцөлийн бол өөрчлөлт улаан орчинд оруулах ёстой. Тэгээд дотроос нь одоо гарын доорх материал одоо цай халуун цай өгдөг ч юм уу. Хамаагүй осголтой хүнд бас халуун цай өгч болдог. Ягаад гэвэл нэг салсан түлэгцсэн байдаг. Хөлдсөн байдаг учраас халуун цай өглөө түлэгчдэг. Эргээс өргөөр нөлөөлдөг тал бий. Тийм учраас маш сайн боломжтой лантах хэрэгтэй. Ер нь яаралтай л эмгийн төсөмжийг л хугацаалдахгүй л авах хэрэгтэй дээ л гэж хэлмээр байна. Одоо түлэгцсэн тохиолдолд хамгийн түрүүнд ямар арга хэмжээ авсан? За түлэгцсэн тохиолдол бол одоо манайд одоо 2-3 хүүхэд байна. 2 хүүхэд байна. Энэ 2 хүүхэд бол бас л одоо гитодогоноос гэж ярьдаг. Тэгээд одоо бас л бусалсан цайн түлэгцсэн бас л болгоомжгүй их эцгийн хайхрамжгүй үйлдэлээс үүдэлтэй. Тэгээд одоо нуруу түлэгцсэн хүүхэд бол сая 5 хүн харсан байх. Энэ хүүхэд бол одоо нурууны ихэнхэсгүй бүхвийн одоо 3-1 нь бол өнгөц зэргээр түлэгцсэн. Тэгээ одоо ямарсан эдгэрэлтийн шатанд хордлого тайлагдаад хоолундд орсон байгаа. Цааш дээр нь одоо иргэдэд анхааруулад хэл. Ер нь л одоо хүүхдэд хүүхдэд харж болдго юмаа гэдэг ойлголтыг эхээцгүүд бол бас толгоноос авч аяач ээ. Одоо энэ Наран Булгийн хүүхэд бол аав нь хонд явдсан, ээж нь өхөрд явдсан хагаар 5 настай одоо ахын юм эгч юм уу тэр дүүгээ харж байгаа тэр дүү бол гэрээсээ мүлхэж гараад ингээд хөлдөөсөн баг. Хоёр гар хоёр хөлөө хөлдөөсөн баг. А зүгээр тэр хөдөө одоо бас нэг тохиолдол гарсан. Бас одоо манай дэмжлэгдээд одоо энэ үйл гарсан. Тэр хүүхэд бол ээжтэй нь бол нөхөр нь согтуу ирээд бас ингээд хөөгөө гаргацсан. Тэгээ хоёр хүүхдээ аваад нөгөө ээж нь шөнийн цагаар айл бараад ич явж ах тэр хугацаанд хоёр хүүхдийнхээ гар хөлийг хөлдөөж хайруулсан байгаа.
асмана дэмжлэгээ хийлгээд энэ ер нь осол гэмтэл гэдэг бол ерөөсө ямар нэгэн төлөвлөгдөөгүй юм зардал гараад байгаа байхгүй. Хүн өөрсдийн болгоомжтой ямар нэг юмд анхааралтай хандсан бол ямар нэг юм асуудал үүсэхгүй байх хэрэгтэй байлаа. Тийм учраас ер нь тэгээд ерөөсө өчгөр өвөрүүлсэн хүн өнөөдөр ингээд тахир тутуулна гэдэг бол маш харамсалтай. Нөгөө талаасаа бол энэ чинь нийгэмдээ, хувь хүндээ, эдийн засагтаа, орчинд бас нэг хийж үтээх юм эд насандаа хүн тахир тутуулна гэдэг нь асар нийгэмд хортой үйлдэл дээ. Тийм учраас ард иргэд маань тэгээд анхаарал болгоомжтой байгаа ч ер нь сэрэмжтэй байгаа ч бага насны хүүхдүүдэд хайрлаж, хүндлэж, хамгаалаач гэж хэлмээр байна. Мөн насанд хүрсэн иргэд архи цогтруулахундаа хэтрүүлэн хэрэгэлсэнс болж хөл гараа хөлдөх тохиолдол зөнгөлөх хувийг эзлэж байгаач. Хөлдөлт түлэгдлийнх нь иргэдийн өөрсдийн анхаарал болгоомжгүй байдлаас үүдэлтэй байдаг байна. Тиймээс эрүүл мэнд ирээдүйн хувьд болон аливаа зүйлд анхаарал сэрэмжтэй байж бага насны хүүхдэд хараа хяналт өргөхгүй байх, архи цогтруулахундаа хэтрүүлэн хэрэглэхгүй байхыг мэрэгчлэн эмч нар анхааруллаа. Иргэдэд төрс эрүүл мэндэ харилцааг хүмүүсээ. Энэ сарын 7-ноос 9-ний өдрүүдэд аймгийн цаны аврах шалруулах тэмцээнийг өвс бүрийн болон насан туршигчдын гэсэн хоёр ангиллаар зохион байгуулжээ. Үүнээс шалгарсан баг тамирчид энэ сарын 28-наас 3-р сарын 2-ны хооронд Ус аймгийн 103 сумд зохион байгуулагдах цаны усын аврах шалруулах тэмцээнд оролцохоор бэлтгэлээ хангаж ирсэн байна. Энэ сарын 7-ноос 9-ний өдрүүдэд Ус аймгийн 103 сумд цаны спорт аймгийн аврах шалруулах тэмцээн өвс бүрийн болон насан туршигчдын гэсэн хоёр ангиллаар болж өндөрлөжээ. Дээрх тэмцээний өвс бүрийн ангилалд 6 багийн 60 гаруй тамирчин насан туршигчдын ангилалд 5 багийн 30 гаруй тамирчин хурд хүч авахад самбаагаар сорн төсөлдснөөс өвс бүрийн ангилалд малчин сумын мөнхтөл махлагчтай баг насан туршигчдээс 103 сумын идэрхүү ахлагчтай баг тус тэргүүлсэн байна. Дээрх тэргүүн байр эзсэн баг хамт олон 2-р сарын 28-наас 3-р сарын 2-ны хооронд зохион байгуулагдах улсын аврах шалгаруулах тэмцээнд оролцохоор болжээ. Уг тэмцээн Ус аймгийн 103 сум зохион байгуулагдах бөгөөд одоогийн байдлаар 12 аймгийн баг тамирчид оролцохоор мэдээлэл өгөөд байгаажээ. За аймгийн одоо цаны аврах шалгаруулах тэмцээн болж өнгөрсөн хичнээн тамирчид оролцсон байна. За 2014 оны Өвс бүрийн аймгийн аврах шалгаруулах тэмцээн санхүү 2014 тэмцээн маань 103 сумд энэ сарын 7-ноос 9-ний өдрүүдэд амжилттай зохион байгуулагдлаа. Тэгээд уг тэмцээнд маань нийтдээ 6 багийн за өндөр ангаа баруун түрүүн 103 малчин сум цогцлбор 1-р сургууль Улаангомх коллеж гэсэн 6 багийн нийт 60 гаруй Өвс бүрийн тамирчид бол нийт 23 багц медалийн төлөө өрсөлдөж тэмцээнийхээ дүн гаргалаа. Тэгээд тэмцээнд маань нийтдээ оролцсон багуудаас бол 1-р байранд нь мөнх тулам дасгалжуулагчтай малчин сумын баг 1-р байранд шалгарч, идэрхүү дасгалжуулагчтай 103 сумын баг 2-р байранд, мөнх 2 дасгалжуулагчтай баруун түрүүн сумын багууд эхний 3 байранд шалгарлаа. Тэгээд энэ тэмцээний маань бас учир нь бол энэ утгагүй болох 2014 оны 2 сарын 28-наас 3 сарын 2-ны өдрүүдэд 103 сумд бас Өсөрвийн цааны усын аврах шалгуулалт тэмцээн бас зохион байгуулагдана. Энэ тэмцээний өмнө бас зохион байгуулагдаж тамирчдын амжилтыг бас тухайн нэг усын аврах шалгуулалт тэмцээн болох зам дээр нь хүчсэн насны тэмцээний бас нэг онцлог байлаа. Тэгээд бас мөн энэ үеэр бас нэг зохион байгуулагдсан тэмцээн болвол аймгийн засаг даргын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр тусгагдсны дагуу 2 жил тутамд бүх орчны спортын баг наадмыг бол аймгийн хэмжээнд зохион байгуулна гэж тусгагдсан байгаа. Тэгээд үг тэмцээнийхээ энэ 14-нд бол баг наадам зохион байгуулагдана. Үүний өвлийн төрөл болох цааны тэмцээнийг бас бид нар давхар энэ өнгөс өмнө бас зохион байгуулад ирсэн. Тэгээ энэ тэмцээнд ба нийтдээ 4 сум Улаангомх коллеж ин ингээд нийт 5 багийн 30 гаруй одоо насан туршид бас ингэж уралцсан юм байнамаа. За тэмцээний маань насан туршидын тэмцээнд маань 1-р хайранд нь болохоор Итэрхүү дасгалжуулагчтай 103 сум бол 1-р байранд орсон. 2-р байранд нь мөнх 2 дасгалжуулагчтай баруун түрүүн сум. 3-р байранд нь мөнх тулам дасгалжуулагчтай малчин сумын багууд бас тус тус эхний 3 байран шалгарсан. За тэгээ Өвс бүрийн тэмцээнээс бид нийтдээ 18 хүүхдийг бол сонгон шалгуулж авсан байгаа. Тэмцээн маань ер нь 3 нас 4 насны ангиллаар зохион байгуулагдана. Нэг баг 6 хүүхдийн бүрэлдэхүүнтэй байх хэвээр тэгээ хүний бүрэлдэхүүнтэй. Тэгээ энэ 18 хүүхдээсээ бид нар бас сонгон шалгуулт хийжээж Өвс аймгийнхаа багийг бүрдүүлэхээр ингээд нэгдсэн тамирчтайгаа болохоор 103 сумд бол Өвсийн аврах шалгуулт тэмцээнийх нь бэлтгэлт бол гаргачаад ирсэн байнамаа. Аймгийн засаг даргын 2013 оны 10 сарын 2-ны өдрийн захирамжаар
Ус аймагт биеийн тэмцээний спортыг хөгжүүлэх хөтөлбөр батлах юм ажлын хэсгийг бол байгуулсан юм байна. Тэгээд энэ ажлын хэсгийн хүмүүс маань ажлын хэсэг маань нийтдээ 4 удаагийн хуралдааныг зохион байгуулж, нийт ард иргэдээс 5 удаагийн хилцүүлгийг зохион байгуулж, ингээд ерөнхийдөө 4 сар хагасын хугацаанд хөтөлбөр маань шат чатныхны байгууллагуудаар хийнэгдээд хилцэгдэж ингэж явсаар байгаад 14 оны 2 сарын 7-ны өдөр бол энэ хөтөлбөр маань аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хурлаар урж батлагдлаа. Тэгээд энэ хөтөлбөр холбогдсонтойгоор батлагдсантайгаар холбогдуулаад бас энэ бүх ард түмний спортын их наадам анх дугаар баг наадам бол бас зохион байгуулагдчихаг. Тэгээд энэ наадам маань аймгийн хэмжээнд 3 үе шаттайгаар зохион байгуулагдана. Анхны шатндаа бол сүм байгууллага дээр, хоёр дахь шатндаа бол бүсийн хэмжээнд, гурав дахь шатндаа энэ аймгийн шгшээ тэмцээн гэсэн 3 шаттайгаар зохион байгуулагдана. Анхны тэмцээнүүдийг бол сүм байгууллагууд бол 1-3 сартаа бол энэ тэмцээнээ зохион байгуулна. Бүсийн хэмжээнд бол 4-5 сартаа зохион байгуулагдана. 6 сартаа бол шгшээ тэмцээн. Мөн бас энтэйгээ давхардаад бас хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн пара олимпик баг наадмыг бас спортын 4 төрлөөр бас зохион байгуулж явуулж байгаа. Тэгээ энэ тэмцээнд ба нийт ерөнхийдөө хөгжлийн бэрхшээлтэй тэмцээн маань шууд 1 үе шаттайгаар зохион байгуулагдана. Тэгээд баг наадам нь бол спортын 15 төрлөөр зохион байгуулагдана. Тэгээд энэ тэмцээнийхээ заавар бүх өдрөмжинтэр нь гарсан байгаа. Эхний ээлжинд бид нар сумуудад тараагдсан. Тэгээд өнөөдрөөс эхлээд бас энэ байгууллагуудаа энэ өдрөмж тараагдаж бас анхны шатны тэмцээнүүд нь явагдаж эхлэх юм байна. Мөн биеийн тамирын спортыг хөгжүүлэх хөтөлбөр хэрэгжиж байгаа олбогдуулан спортын анх дугаар их наадмыг зохион байгуулахаар болжээ. Дээрх наадмын бэлтгэл болгож соёлын спорт аялжуулчлалын газар спортын баг наадмын өдөржимжийг сумдад явуулсан байна. Дулс спортын их наадам 5 бүслэ 12 төрлөөр явагдах бөгөөд 2014 оны 6 сарын 15-ны хүртэл 3 шатаар зохион байгуулахаар болжээ. Нэгдсэн эмнэлгийн онцлогооны төвийг ашиглалтанд оруулахар барилгын ажлыг эхлүүлээд байгаа бөгөөд барилгын сар 15-нд ашиглалтанд оруулахар хүлээлгэж өгөхөр болоод байгаа юм байна. Инженер арслагцсан аймагт орсон шүүхц иргэд шаардлагатай багажийн шинжилгээ буюу онц тодруулах шинжилгээ хийлгэх боломжтой болох юм байна. Нэгдсэн эмнэлгийн онцлогооны төвийг ашиглалт 1 сараас эхлэн 1-2 давхар та завсар ажлыг эхэлсэн. Энэхүү завсар ажил 5 хоногийн дараа дуусч ашиглалт нь хүлээлгэн өгөхөд бэлэн болох юм байна. Харин онцлогооны тоног төхөөрөмж хувьд хараах нэрэг байгаажээ. Манай аймгийн онцлогооны төвдөө болсноор Аслагцсан аймгийн иргэдэд яаралтай онц тодруулах нарийн шинжилгээнүүд өг хийх боломжтой болох юм байна. Онцлогоо төвийн засварын үйл ажиллагаа жигд явагдаж байна. Ер нь одоо бид нар өдөр тутмын хяналтыг бол одоо захиалагч байгууллагын зүгээс ажлын хэсэг байгуулчихсан өдөр тутмын хяналтаа хийж байгаа. Ер нь чанарын явцын талаарч дэр. Тэгээд өчигдрийн байдлаар бол бид нар ажлын хэсэг орж ажлын байдалтай танилцлаа. 15 гэхэд онцлогооны төв бүрэн одоо ашиглалтанд орно. Засварын үйл ажиллагаа дуусна гэсэн үг. Өнөөдрийн байдлаар эрүүл мэндийн яам засгийн газрын хэрэг эрхлэх газраас бидэнтэй холбогдож байна. Онцлогооны төвийн 3 төр бумын одоо үндсэн багшнууд байгаа шүү дээ 10 гэдэн төрлийн. Тэр багшнууд маань аймаг аймагуд руу хуваараар ачигдчихж байгаа юм байна. Манай аймгийнх бол одоо яг хэдний өдөр нааш ачигдчих гарах вэ гэдгийгэ одоо бид нарт өдөөс хойш аль биесээр хариу өгнө гэсэн ийм байдалтай л байж байна. Одоо онцлогооны төвөр ямар одоо үйлчлэгээ гэрэгдэт үзүүлэхээр бол онцлогооны төвийн маань үндсэн зорилт бол зорилог нь бол анханасаа аслагдсан хязгаар нутгийн иргэд онц тодруулах зорилгоор багжийн шинжилгээнүүд голно. Параклиникийн буюу багжийн шинжилгээнүүдийг одоо Улаанбаатар явж үзүүлэх гэсэн энэ ард иргэдийн чиргэдэл амжиргааны түвшинд нөлөөлөх хэмжээний энэ асуудлыг л шийдвэрлэхийн тулд ирж байгаа. Маш өндөр хүчин чадалтай орчин үеийн ийм тоног төхөөрөмжүүд ирж байгаа гэсэн үг. Жишээлбэл одоо тархины бичлэг хийлгэх, тархины одоо судасны бичлгүүдийг хийлгэх, компьютер томографийн аппарат. Энэ төр дандаа эднэр нь одоо юу гэхээр зэрэг дандаа орчин үеийн өндөр хүчин чадал бүхий. Яг манад бол одоо нэг одоо хүчин чадал нь хайцсангуу багтаа аппаратуудаар одоо үйлчлэгдэж байгаа шүү дээ, үйлчлэгээ хийж байгаа. Тэгэхээр зэрэг энийг сайжруулсан заавал одоо энэний хүчин чадал хүрэхгүй байна. Дараачийн 3 дугаар шатлалд явагсан ийм л шаардлагыг тавихгүйгээр ард иргэдэд одоо онш тодруулах боломж үснэл гэсэн үг. Тийм ээ, тулгамдж байгаа асуудал бол ерөөсөө хүний нөөцийн асуудал байгаа юм. Гэхдээ энэ дээр бол одоо бүх эмчнэрийн мэддэггүй аппарат ирж байгаа гэж бас ойлгож болохгүй. Зүгээр эмчнэр маань тэр аппарат тоног төхөөрөмжийг яаж ажилуулах, яах гэхийг бүгдээрээ мэднэ.
Яг мэрэгжлийн эмчнэр бол байгаа. Харин ганц зүйл бий. Энэ юу гэхэлэр зэрэг компьютер томограф гэдэг бол одоо яг манай эрентгений буюу дан одоо эхо үзэжсэн эмчнэр маань шууд үзэх боломж мута. Энтэй холбоотойгоор засгийн газар эрүүл мэндийн яамнаас ус хамтарсан одоо тэр үйл ажиллагааныхаа хөтөлбөр дотор нь байж байгаа мэрэгжлийн эмчнэрийг сургана. Тэр зэрхний тархины цахилгаан бичлэг, тэр одоо судасны бичлгүүд, тэр одоо сүүлийн үед ирж байгаа шин дурангууд компьютерийнхаа эмчнэрийн мэрэгжлийн түвшинд сургана. Орон нутгтаа одоо эмчнэр хөлцөөгөө байгаатай холбоотойгоор бид нар бас үйлчлэгээ тасламгүй байна. Тийм болохоор зэрэг богино хугацааны сургалтуудыг ажлын байрны сургалт гэж байдаг. Одоо мэрэгжлийн эмчнэрийг энэ дээр нь яг ажлын байрн дээр нь аппарат оног төхөөрөмжн дээр нь өрж авчирч одоо 7 хоногор юм уу 14 хоногор юм уу одоо сургалт зохион байгуулах ийм саналаа бол бид нар тавьсан байгаа. Манай энэ саналыг бол харин бас нэлээд үр дүнтэй боломжтой санал байна гэдгээс гэдэг байдлаас нь хүлээж авсан байж байгаа. Мөн нэгдсэн эмчлэгийн хүүхдийн дасаг ачаалал ихт ажиллаж байна. Тэгээс 2 насны хүүхдийн амьсгалын замын өөрчлөлт ихсэн бөгөөд одоогийн байдлаар 45 бага насны хүүхэд хэвтэн эмчлэж байна. Хаврын хавсарган цагт хүүхдэд дулаан хувцас заслах чанартай хоол хүнс бүтээгтүүнээр дархлааг нь дэмжих шаардлагатайг мэрэгчтэй эмчнэр зөвлөж байна. Хүүхдийн дасгийн хувьд өнөөдөр хэвчлэн хүүхд хэвтэж эмчлүүлж байна. Ер нь өвчлөлийн дийлэнх нь одоо ямар өвчлөл вэ? За яг одоо өнөөдрийн байдлаар бол манай дасгад 45 хүүхд хэвтэж эмчлүүлж байгаа. Ер нь бол он гарснаас хойш амьсгалын замын өвчлөл бүр эрс их нэмэгдсэн. Энэ одоо юутай холбоотой юм хэрэг? Бас нөгөө цагаан сартай холбоотой тэгээл хүүхдүүдээ аваад нөгөө олон нийтээр айлан онроор ихсэд ч юм уу тий. Тэрнтэй бас холбоотой тэгээд аав ээж нь анхаарал сулрсан тиймэрхүү бас байгаа хаа. Дээр нь юу яаж байгаа. Ер нь өнгөрсөн 7 хоногийн байдлаар бол манад яг 50 хүүхд хэвтэж эмчлүүлсэн байна. Энээс ер нь бол ихэнх хүүхд 0-2 насны хүүхэд ер нь бол хэвтэж эмчлүүлж байгаа. Энэний дотор ер нь их 0-1 насны хүүхэд бол яг амьсгалын замын өвчнөөрөө өвдөө танаа татгаагаараа өвдөө тэрийгээр хөндөрч ирж байгаа тохиолдол их байгаа. Манай сэхэнд бол ерөнхийдөө сүүлийн 7 хоногийн байдлаар бол 15-6 хүүхэд бол хэвтэж эмчлүүлсэн байна. Манайх ч нөө сэхэндээ хүнд хүүхдүүдэд аваад эмчлээ тогтуржуулаад доошоо 2 давхар руу гаж шилжүүлээд байт учраас эргэлт нь бас хурдан байдаг аахгүй юу. Тийм байна. Тэгээд тийм л юм. Одоо эцэгчүүд яг юун дээр анхаарах хэвээр байна? Эцэг эхчүүд энэ одоо анхаарах зүйл нь ихлээр одоо өрхийн эмчтэй ерөнхийдөө бол одоо ханиагаад галуураад юм уу тий. Амьсгалын замын өвчнөр хүүхдний өвдөж эхлэхний шинж тэмдэг илэрсэн тохиолдолд өрхийн эмчтэй эхэлж хандаж авах хэрэгтэй. Тэгээд ер нь бол одоо ингэ сургууль цуглуулж байгаатай холбоотойгоор аль болох хүүхдүүдэд дулаа хувцлах, чанартай хооллох, халуун бэлэн шингэн ямыг сайн уулгаж авах иймэрхүү юмнууд дээр анхаарах хэрэгтэй. Одоо сургуулийн насны хүүхдүүд чинь ингээл оролт малгаагүй хүүтэн агаард одоос ойртой нь өглөө оройд ч гэсэн аюу хүүтэн хүүтэн агаар залгаад оролтгүй ч юм уу гадуур яваад тах бас амьсгалын замын өвчнөр өвдөх бас нэг шалтгаан болдог. Тэгэхээр хувцлалд болоод тоол ундан дээр нь илүүсээ анхаарах шаардлагатай өвдлөө гэхэд цаг алдахгүй өрхийн эмчтэй хандаж авах шаардлагатай байна. Өнгөрсөн 7 хоногийн баасан гарагт аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар хэд хэдэн асуудлыг авч хилээлцэж шийдвэрлсэн байна. Үүнд ПЦ-ийн усан ямрах шалруулах олимпиадыг 4-р сарын 29-наас 5-р сарын 3-ны хооронд зохион байгуулахаар болжээ. Энэ сарын 7-нд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчд хуралдаж хэд хэдэн асуудлыг хилээлцэж шийдвэрлсэн байна. Үүнд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчд ажлын албаны 2014 оны ажлын төлөвлөгөө, орон нутгийн өмчийн асуудал, биеийн тамир спортыг хөгжүүлэх хөтөлбөр, сумдын ой болон сургуулийн ой Улсын физик олимпиадыг хэрхэн зохион байгуулах тухай хэлэлцэж ажлын хэсгийг тохон томилжээ. За аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлд эргүүлэгчдээс 2014 онд хийх ажлын төлөвлөгөөг одоо баталсан. За дараагийн асуудал бол энэ 2014 онд Увсай аймагт хийгдэх хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлуудаас концессор хийх ажлуудын жагсаалтыг баталсан байгаа. За дараагийн асуудал бол орон нутгийн эмчтэй холбоотой асуудал хилцлээ. Энэ бол энэ доктортой амжиргаа 2 гэдэг төслийн нэгж аймаг сумдад ажилладаг байсан шүү дээ. Тийм энэ нэгжүүд татан бөгдөж байгаа. За тэрнтэй холбоотойгоор эдгээрийн
ашиглаж байсан өмч хөрөнгийг шийдвэрлсэн. Улсын аймагт биеийн тамирын спортыг хөгжүүлэх хөтөлбөр гэж одоо 13 оны эцсээр тэргүүлэгчдийн урлаар ороод бутсан байсан. Боловсруулалтын сайжруулах өргөгсөн. За тэрний дагуу боловсруулалтыг сайжруулад ингээ сая тэргүүлэгчдийн урлаар оруулж хэлэлцүүлээд батлагдлаа. Энэ бол улсын аймагт одоо биеийн тамирын спортыг хөгжүүлэх дөний дотор одоо материалдык уазын сайжруулах. За тэгээд ямар одоо спортын төрлүүд төрхөө хөгжих юм энэ бүгдийг одоо тодорхойлсон юм дунд хугацааны бодлогын юм баримт бичиг байгаа. За дараагийн хэлц асуудал бол энэ 2014 онд улсын физикийн 27 дугаар олимпиад манай аймагт Улаанговь хотод болох юм. За энэ олимпиадыг зохион байгуулах Хорог аймгийн Хорог аймгийн засаг даргаар ахлуулж байгуулсан. Хугацааг нь бол 4 сарын 29-ээс 5 сарын 3-нд Улаанговьд хийхээр ингэж товлоо. Тэгээд тэрний одоо бэлтгэлийн ажлын төлөвлөгөө зохион байгуулах комисс бусад одоо асуудлаар холбогдох талуудад өөрөө чиглүүлсэн юм. Доктор гаргасан байгаа. За дараа нь энэ Чандмны сургууль гэж одоо манайхан ярьдаг шүү дээ. Чандмн эрдэм ахлах сургууль өөсөн байгуулагдсан 50 жилийн ой өнөө жил тохиож байгаа юм байна. Тэгээд энийг бол 2014 оны 7-р сарын 20-нд тэмдэглэн өнгөрүүлэхээр ингэж тогтоол гаргасан. За боловсрол соёлын газар, боловсролын газар сургуулийн удирдлагуудад энэ ойг одоо бэлтгэж тэмдэглэж өнгөрүүлэх талаар тодорхой үүрэг даалгавар өгсөн. За 7-р асуудал болж байна уу да? 7-р асуудал бол энэ өнөө жил манай аймагт 6 сум одоо өөсөн байгуулагдсны ойгоо тэмдэглэх тухай асуудлаар санал хүсэлт ирүүлсэн байгаа. За энийг хэлжсэн 1924 онд одоо дээрх нэр заасан 6 сумын нутаг дэвсгэр дээр бол ардын засгийн одоо орон нутгийн засаг захиргааны анхны шатны нэг жил өөсөн байгуулагдсан байна гэсэн одоо ийм лавлага ирүүлсэн байгаа. За тэрний үндэслээд 7-р сарын 7-8-р сард яг тухайн сумуудын одоо өөрийнх нь онцлог байгаа жишээ нь Дээс Бөхмөрөн сум гэхт бол одоо 7 сард тэмдэглэх болцоомуутай, доороо бол ялаа шумуултай, дээр одоо зусан тэмдэглэнэ гэхлээр одоо барилга хүн амьд нь бас очих төвхтэй тийм үү. Тийм байдлаас өдөр 8 сард тэмдэглэхээр санал өгсөн байна. Бус сумууд нь бол улсын баярын дараах нь тэгээ 8 сарын 1-ний хооронд тэмдэглэхээр юм саналууд ирүүлсэн юм аа. Тэгээд эдгэрийн хэлцээд дээрх 6 сумын 90 жилийн ойг одоо авсралтан заасан хугацаагаар хугацаанд тэмдэглэн өнгөрүүлэхээр ингэж тогтоол гаргалаа. За төгсгөлд нь бол зарим иргэдийг дөр засгийн шагналд шагнах тодорхойлох асуудал хэлцлээ ингээд. 3 хүнийг алтан гадс одонгоор шагнуулахар, 4 хүнийг хөдөлмөрийн хөндөт медалаар шагнуулахар тус тусын материалыг дэмжиж ерөнхийлөгчийн дамгын газарт өргүүлэхээр тогтсон. 2014 онд манай аймгийн хэмжээнд Бүхмөрөнтэйс өндөр ханга зүүн говь, өмнө говь, Ховд зэрэг сумдын 90 жилийн тэмдэглэлд тохиож байна. Тухайн сумд байгаа хөвгт нь олон ажлыг зохион байгуулахар төлөвлөсөн бөгөөд сумдын онцлог байдлаа шалтгаалan хугацааны хувьд өөр өөр хугацаанд тэмдэглэн өнгөрүүлэхээр болж байгаа гэж. Монгол Улсад анхудаа эвлэрүүлэн зуучлалын тухай хуулийг хэрэгжүүлж эхэллээ. Инженер талууд дүүрсдийн эрх ашиг сонирхоод нийцхүүц шийдлэг олоход нь эвлэрүүлэн зуучлагч дэмжлэг үзүүлж маргааныг живийн журмаар шуурхай зардал багтаа шийдвэрлэх нөхцөл бүрдэж байгаа юм байна. Шүүхийн эвлэрүүлэн зуучлах үйл ажиллагааг энэ сарын 4-өөс эхлэн хэрэгжүүлэхээр болсон байна. Дээрх хууль нь 2012 оны 5-р сарын 22-нд батлагдсан 6 бүлэг 36 зүйлтэй юм байна. Эвлэрүүлэн зуучлалын зорилго нь маргалдагч талууд дүүрсдийн ашиг сонирхолд нийцүүлж, шийдлэг олоход нь зуучлагч дэмжлэг үзүүлж, тэдгээрийн хоорондын харилцааны зөрчил маргааныг ивийн журмаар шуурхай зардал багтаа зохицуулахад оршиж байгаа гэж. Эвлэрүүлэн зуучлалын тухай хууль нь 2012 оны 5 сарын 22-ны өдөр батлагдсан 6 бүлэг 35 зүйлтэй юм хууль байгаа. Энэ хууль нь болохоор хувийн 13 оны 4 сарын 15-наас хүчин төгөлдрүүлэлт дагаж мөрдөгдсөн. Үүнтэй холбоотойгоор
шүүхийн эрх зөвлөлийн 2014 оны 1 сарын 14 оны 06-нд тогтоол гарч иргэний гэргийн анхан шатны шүүхүүд төр эвлэрүүлэн зөвлөлтөгч бол 2014 оны 2 сарын 4-нээс эхлэн яг албан ёсоор эвлэрүүлэн зөвлөлтөгч нар ажиллаж эхэлж байгаа. За эвлэрүүлэн зөвлөлт хуулийн гол зурлалтан гэх юм бол иргэний эрх зүйн аргааныг шүүхийн бас аргаар эвлэрүүлэн зөвлөлтчийн дэмжлэгтэйгээр хин шийдвэрлэх оршиж байгаа. Тэгэд эвлэрүүлэн зөвлөлтийн журмаар ямар төрлийн маргаануудыг хүлээв шийдвэрлэх вэ гэхээр иргэний эрх зүйн маргаан, иргэний эрх зүйн маргаан дотор гэрээний эрх зүйн маргаан, худалдуулалт авах гэрээ, зээлийн гэрээ, түрээсийн гэрээ тоолуутан маргаан. Тэгэхээр хөдөлмөрийн ганцаарчлсан маргаан, ажиллах шүүрийн оронд ирсэн маргаан. Тэгэхээр гэр бүлийн харилцаанаас үүссэн маргаан. Гэрэлт цуцлахтай холбоотой, хүүхдийн тэтгэлэгт итгэмжтэй холбоотой, тэгэд хамтран өвлөх дундын төрөлт тоолуутан маргаануудыг эвлэрүүлэн зөвлөлтийн журмаар хүлээв шийдвэрлэх юм. Тэгэхээр эвлэрүүлэн зөвлөлт ажиллагааны гол ач холбогдол нь гэх юм бол ажиллагааны хувьд харьцангуй хэлбэр одоо эвлэрүүлэн зөвлөлт ажиллагааны үр дэл гаргахад тийм тусгаалсан мэдлэг шаарддаг юм байхгүй. Тэгээд маргалдаж байгаа талууд харилцан харилцаа нь аль аль талын сэтгэл ханамжтайгаар гэр маргааны шийдвэрлэх бүрэн боломжтой. Тэгээд дээр нь бол цаг хугацаа, хөрөнгөний хувьд бол хэмнэлттэй. Цаг хугацаа гэдэг нь бол шүүхийн хэрэг шийдвэрлэх ажиллагаатай харьцуулах нь бол шүүгч нь бол иргэний хэргийг хүлээж аваад 60 хоногийн хугацаанд шийдвэрлэдэг бол эвлэрүүлэн зөвлөлт журм бол 30 хоногийн хугацаанд шийдвэрлэдэг. Тэгээд шүүх бол шүүхэд нэхэмжлэл гаргаад эрх хүрэгтэйгээ танилцсан. Тэгээд хэргийн материалтай танилцсан, нотлох хэмжээтэй бүрдүүлэн шүүх хөрөлд оролцсон гэж шүүхт олонудад дуудагч ирдэг бол эвлэрүүлэн зөвлөлт журм болохоор одоо ганц нэг үдэ ирээд хоорондоо зөвхөцөд эвийн журм арах маргаана хин шийдвэрлэх боломжтой. За хөрөнгө мөнгөний хувьд хэнэлдэг юм болохоор эвлэрүүлэн зөвлөлт бол өргөдөл гаргахтаа бусын тэмдэгтөөр амж гэж 30 мянган төгрөг төлөх. Энэ нь болохоор тогтнолын юм байна. Одоо шүүхэд нэхэмжлэл гаргахтаа бол тэр болохоор нэхэмжлэх үнийн нүгээрээ хамаарад усын нэмэгдэх тоомж нь өөр өөр байдаг. Жишээ нь 10 сая төгрөг нэхэмжилж байгаа бол тэр их үнийн нүгээс хамаараа бодогдоод 100 мянган төгрөг ч юм уу тийм. Тэгээд 20 сая төгрөг нэхэмжилж байгаа бол 200 мянган төгрөг гэх мэт. Эвлэрүүлэн зөвлөлт болохоор зөвхөн тогтмол 30 мянган төгрөг одоо 10 сая төгрөг нэхэмжилсэн чинь 20 сая төгрөг нэхэмжилсэн чинь 30 мянган төгрөг төлөлт. Тэгээд тэмдэгт тоомжийн хувьд бас харьцангуй бага. Тэгээд эвлэрүүлэн зөвлөлт ажиллагаа болохоор хаалттай өгдөг учраас талуудын нууцыг бол чам таадгална. Аливаа хүмүүс бол бусдад мэддэгдхийг хүсээгүй асуудлаараа эвлэрүүлэн зөвлөлтөд бол хандах боломжтой гэсэн. Тэгээд ер нь эвлэрүүлэн зөвлөлт ажиллагааны бас нэг онцлог болох нь шүүхийн шийдвэр нэг нь адил бэлтгэх бүрэн боломжтой гэсэн. Одоо эвлэрлийн гэрээ байгуулад зөвхөн болчих юм биш. Эвлэрлийн гэрээгээ шүүгчийн захирамжаар баталгааж үлчэх нь бол шүүхийн шийдвэр нэг адил бэлтгэх боломжтой. Одоо жишээ нь эвлэрлийн гэрээн дээр одоо 300 мөнгө төгрөг нэхмэслээд 300 мөнгө төгрөг одоо 14 оны 3 сарын 1-нд дотор төлж баригдуулах гэдэг эвлэрлийн гэрээ байгуулчат. Одоо 3 сарын 1-нд дотор тэр мөнгөө төлөхгүй бол шүүхийн шийдвэрийн үйлчлэлээр албадан гаргуулах тийм бүрэн боломжтой гэсэн. Эвлэрүүлэн зөвшөөрөх үйлчлэгээс гарсан шийдвэрнээс шүүхээс гарсан шийдвэртэй нэг нь адил хүчин төгөлдөр болох юм байна. Яр явлаа. Эвлэрүүлэн зөвшөөрөх ажиллагаанд зээлийн маргаан худалт нь авах, худалдах, худалт нь авах гэрээнээс үүдэлтэй маргаан, гэр бүлийн маргаан, хуршийн харилцаанаас үүдэлтэй маргаан зэрэг орох юм байна. Эвлэрүүлэн зөвшөөрөх ажиллагааг хуулийн засны дагуу 30 хоногийн дотор шийдвэрлэх юм байна. Мөн гэр бүлийн тухай хуулинд өөрчлөлт орсноор гэр бүл салгалт, цуслалтай холбоотой маргааныг заавал эвлэрүүлэн зөвшөөрөх ажиллагаагаар оруулахар болжээ. Хэсэг рекламын сурталчилгаанд дээр MBC News мэдээлэл хөтөлбөр өгчлөгийг хүлээвчсэн нь